2014 онд гарсан зам тээврийн ослоос 5287 он гэмтжээ. Зам тээврийн ослын улмаас 156 унаас барсан байна. Энэ нь 2013 онтой харьцуулаад үзэхэд зам тээврийн ослоосноос барсан хүний тоо 9.9% буюу 14 хүнээр амиа алдсан хүний тоо ихсэн байна. Харин эд материалын хохиролтой ослын тухайд 19047 онсоор бүртгэгджээ. Шалтгааны хувьд 93.2% нь за тоогоор үзүүлвэл 21382 нь жолоочийн буруу үйлдэлээс болсон байна. Харин 0.2% нь замын нөхцлөөс, 6.6% нь буюу 1546 нь явган зорчигчийн буруутай үйлдэлээс зам тээврийн осол гарсан байна. Явган зорчигчдийн тухайд 398 согтуу байхтай осолд өртсөн бол 1147 нь явган болоо дугуйтай хүний буруугаас болсон байгаа юм. Харин жолооч нарын буруугаас болсон зам тээврийн ослын тухайд 1004 нь согтуу байхтай тээврийн хэрэгсэл жолооцноос осол гарсан байгаа юм. Харамсалтай нь баг насны хүүхэд зам тээврийн ослолд өртсөн тоо 2014 онд өссөн үзүүлэлтэд гарсан. Өөрөөр хэлбэл 2013 онд зам тээврийн ослоос болоод 100 хүүхэд гэмтэж 8 хүүхэд нас барсан бол өнгөрөгч 2014 онд 119 хүүхэд гэмтэж 8 хүүхэд нас баржээ. Харин 2015 оны эхний хагас жилийн байдлаар зам тээврийн ослолд 21 хүүхэд өртөж 2 хүүхэд харамсалтайгаар амиа алдаад байна. Хүүхдүүдийн хувьд зам тээврийн ослолд өртөж байгаа хамгийн гол нөхцөл шалтгаан бол сургуулийн орчинд гэрлэн дохио, цагаан шугам баг байдаг. Замын хөдөлгөөний дүрм мэддэггүй, замаар хөндлөн гарахтаа тээврийн хэрэгслийн хоогор биш урдуур гүйж гардаг гэд олон нөхцлүүдийг хэлж байна. Харин жолооч нарын гаргадаг гол алдаануудын тухайд сургууль орчмын замаар хөдөлгөөнд оролцохдоо хурд хэтрүүлдэг, анхаарал болгоомжгүй явж байгаа нь ийхүү жил бүр зам тээврийн ослолд өртөж байгаа хүүхдийн тоог нэмэгдэхэд нөлөөлж байна. Сүүлийн 4 жилийн байдлаар тээврийн хэрэгслийн тоо 2.6% өссөн байна. Улсын хэмжээнд 736288 тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байгаагийн Улаанбаатар хотод 62.1% нь, 37.9% нь орон нутагт бүртгэлтэй байна. Нийслэл хотод 2010 онд 168814 тээврийн хэрэгсэл байсан бол энэ тоо 2014 онд 441836 олж нэмэгдсэн байгаа юм. Ингээд харахаар сүүлийн 4 жилийн дотор автомашины тоо 2.6% өссөн байна.